хөгжлийн гол нэг хэсэг болж явах юм байна. Тийм учраас өнөөдөр гадны хиймэл дагуул дээр одоо ашиглаад тэндээ төрөөсөлж байгаа юм. Тэгээд ингээд явах нь бол одоо нууцлал, аюулгүй байдлаас бол бас одоо цаашд анхаарах хэрэгтэй асуудал юм а гэдэг үднээс л энэ сандлыг мэрэгжлийн улсууд бас надад санал болгоод би оруулж ирсэн. Тэгэхээр одоо бид нар бол гадны хиймэл дагуулыг хөлслөөд ингээд мөнгө төлөөд ажиллаж байгаа. Цаашдаа ямар санал явж байгааг гэхээр концессор ягаад одоо энэ төлж байгаа мөнгөөр буцаага төлнө гэдэг ийм юм явж байгаа юм билээ л дээ. А тэгээ ер нь бол одоо бид нэр энэ заалт дэмжигдэх байхад бол бидний тэр нууцлын асуудал, мэдээллийн технологийн асуудал бол хэцүү л болчихо. Өөрөөр хэлэх юм бол хөрш манай утсыг, миний гэрээ утсыг чагнад болно л гэсэн үг шүү дээ. Хөршийнхөө одоо ямиг л бид нэр түрээслэл байж байгаа юм. А өөрийн гэсэн хиймэл дагуултаа байх юм бол өөрийнхөө гэртээ сервертэйгээ аюулгүй нууцлалтаа ингээд байна л гэсэн үг. Тэгээ цаашдаа бол энэ мэдээллийн технологи бол амьдралын маш чухал хэрэгсэл болно. Маш чухал хэрэгсэл бол. Одоо бид нар гар утсгүй явж чадах ойлцсон биз дээ. Хуучин бол 10 жилийн өмнө гар утсгүй яваад иж болоод идэг гэсэн. Одоо гар утсгүй бол нэг юм дутагтаад байдаг. Ийм болцсон. Тэгэхээр энэ нэг өөрийн гэсэн юмтай байхыг яагаад дургуцаад байгаа юм бэ гэдгийг би гайхаад байна. Аюулгүй байдал талаасаа. Гэжил би энийг оруулж ирсэн юм аа. Зөв ер нь цаашдаа бол мэдээллийн технологи 900 гээл бид яриад байдаг учраас энэ асуудлыг бас мэрэгжлийн улсуудын сандлаар хүндсэн юм аа. За баасан гүшүүн хүлээ. За баярлаа.